Түүхийн Жимээр нэвтрүүлэг Засагтхан аймгийн нутаг Завхай аймгийн Улиастай сумаас энэ өдрийн мэндийг та бүхэндээ хүргэж байна. За Завхай аймгийн музей 1924 оны 12 сарын 11-ний өдөр орон нутаг судлах булан нэртэйгээр Улиастай гисэр сүмд үүсэн байгуулагдсан байдаг. 1967 онд орон нутаг судлах кабинет болон өргөжсөн. 1990 онд бол Алдартны музей Завхай аймгаас төрөн гарсан алдартнуудын эд дэлхийн зүйлсийг дэлгэн харуулсан Алдартны музей үүсгэн байгуулагдсан байдаг. Завхай аймгийн музей нь одоогоор сан өмөргийн 10,000 гаруй үзмэртэй 17 дахимтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Хотон уссанд толдож ургаах наран онгодог мишээ оннордоо өрмөдөх одоги огодогошит наслахно тэгээд сушиг тага актны манбэ сажиг шиг хурда Завхай аймгийн их улс сумын хоёртой хүрээнд хэрэглэгдэж байгаад 1950-ад оны дунд үеэр бол Завхай аймгийн музейн сан хамрагт шилжин ирсэн түүхтэй байдаг. Шүрэн баган маань хорхоо шүрээр хийгдсэн 6800 орчим шүрийг бол утсаар хэлхэн хийж цамын баган дээр наач хийснээр бол онцлогтой. Завхай аймгаас төрөн гарсан хосгүй их үдэст 10 их хутгатын эдэлж эргэлж ийсэн эд дэлхийн зүйлсээр 1997 онд хутгатын танхимыг байгуулсан. Энэхүү танхимд хутгатуудын маань эдэлж эргэлж ийсэн эдлэгийн зүйлс дэлгэгдэн тавигдсан байдаг. Монгол улсын ерөнхий сайд Шалхан цутгт Дамдан базар, Ялав хутгт Жамсранжуу, Нарванчин гэгээн, Пүрвжүү, Ялгсан гэгээн, Ар гэгээн, Хамбын гэгээн Буурал багшийн хувилгаан зарыг 10 хутгтын
үзмэр хэрэглэгийн зүйлсийг бол энэ хүүд танхимд дэлгэн тавьсан байдаг. Өнгөрсөн 2016 онд Дэлгэх хотын аттестат жанлавыг Америк нэгдсэн улсаас заалж авчиршаад 2017 онд бол энэ хүү танхимд байршуулсан байдаг. Энэ хүү танхимд бол Завх нутгийн шүсгтэн олон бол ирж үйлчлүүлдэг. Түүхийн Жимээр нэвтрүүлэг Завхан аймгийн Улиастай сум өндөр толгойн дэнжээс та бүхэндээ хүрч байна. Манай нэвтрүүлэгт Завхан аймгийн музейн эрдэм шинжилгээний ажилтан цолмоо оролцож байна. Сайн байна уу? Сайн байна уу? За сайхан зочж байна уу? Сайхан зочж байна уу? Сайн явцгааж байна уу? Сайн л явцгааж байна. За бид нар 24 сумаар нэвтрүүлгээ хийгээд яг 5 дахь сум дээр ирээд байна. За ерөнхийдөө гол зорилго нь төг соёлын үл хөдлөлт дурсгалыг бүртгэх, баримтжуулах, мөн Түүхийн Жимээр нэвтрүүлгээ хүрээнд энэ нэвтрүүлгийг хийж яваа. За өнөөдрийн байдлаар Завхан аймгийн Улиастай сумд нийт хэдэн дурсгал бүртгэгдсэн байгаа вэ? 2015 оны төг соёлын үл хөдлөлт дурсгалын бүртгэл судалгаагаар Улиастай сумд 10 ширхэг дурсгал бол бүртгэгдсэн байдаг. Тий. Ямар дурсгал ерөнхийдөө бүртгэгдсэн байдаг вэ? Энд бол Улиастай хотын сангийн хотын тойр, түүний пайз, Улиастай хотын Завхан аймгийн музейн үүдэнд байрлах хүнчлэн өгшөө, Завхан аймгийн Улиастай сумын чавхланлогын орой дээр байрлах гүдэн цогцлбор, цагаан айлганы булш оршуулгын дурсгалууд бол орсон байдаг. Бид өнгөрсөн жил 18 хорон сум 16800 км Монголын археологчдоор нэвтрүүлгээ хийсэн. За тэгээд Богончлон өнгөшөө дөрвөлжин бош шоргоолжин бош гээд Монголын археологчдын сүүлийн 20 жилийн судалгаа ямар түвшинд байгаа вэ гэдгийг энэ нэвтрүүлгээр хүргэсэн. Тэгээд яг энэ Улиастай сумд яг өнөөдөр ирээд байгаа энэ түүхэн агшинд та өөрөө шинээр 3 Богончлон өнгөшөө илрүүлсэн ийм гайхалтай агшныг манай үзэгчтэй хуваалцсан уу? За 2018 оны 5 дугаар сард энэхүү 3 ширхэг Богончлон өнгөшөөг босгож байршуулсан байгаа. Энэхүү Богончлон өнгөшөөд нь газар олон жил одоо шороонд байсны улмаас төрслөл нь нэлээд муудсан. Эхний Богончлон өнгөшөө нь загварын хувьд загварчилсан бодит байдлаар загварчилсан Богончлон өнгөшөө. Дараагийнх нь хоёр дахь нь бол дээрээ Богончлон өнгөшөөний нэгэн нийтлэг хэлбэрт тохиолддог. Нар хэлбэртэй буюу өнгөн тамхтай ийм Богончлон өнгөшөө, гурав дахь нь бас загварчилсан Богончлон өнгөшөө энэ газарт байрлаж байсныг нь бол босгож ингэж байршуулсан байнамаа. Гурав дахь Богончлон өнгөшөө нь газар нэлээдгүй олон жил байсан учраас дүрслийн үед нь нэлээд бүдгэрсэн байгаа. Гэхдээ бол Богончлон өнгөшөөний загварчилсан дүрслэлийг бол хадгалснараа бол онцлогтой. Жимээр нэвтрүүлэг Завхан аймгийн Отгон сум очирваны хормоноос та бүхэндээ хүрж байна. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч байгууллага Завхан аймгийн засаг даргын тамгын газар. За цэнгэрлэгцээ ширтэн суугаа Монгол түмэндээ дэлхийн монголчуудаа энэ өдрийн түмэн амгалангийн айлтхан мэдчилье. Түүхийн Жимээр нэвтрүүлэгтээ бид хамтран ажиллаж Завхан аймгийнхаа 24 сумаас нэвтрүүлгээ бэлдэж Завхан нутгийнхаа үүцийг задлж та бүхэндээ дэлгэн тавьж байгаадаа баяртай байна. За Түүхийн Жимээр нэвтрүүлгийн хамт олон маань Завхан аймгийн 24 сумаар аялахдаа 10 гаруй мянган километр замыг туулж олон хоногийг зарцуулж Завхан аймгийн сумын одоо онцлог өг түүхийг агуулсан энэ сайхан баялаг түүхүүдээр аялж та бүхэндээ энэ нэвтрүүлгээ дамжуулан хүргэж байгаа хэрэгээ. За Завхан аймаг бол говь хангай тал хээр хосолсон
өвөрмөт тогтцтой ийм сайхан аймгаа. Бор хэрийн элс, их Монгол элс, хөнгөний гол, завхан гол, отхон тэнгэр хайрхан, эдэр тэсийн гол, тэсийн шугуй гэд Завхан аймгийн давтагдшгүй олон сайхан хүчин зүйл, онцлог сайхан байгалийн түүхүүд бэлхэн байж байгаа. Мөн одоо Завхан нутаг бол түүх соёлын үнэт сайхан дурсгалуудыг агуулсан ийм нутаг. Одоо хадны сүг зураг бичээсээс өсвөлээд хэрэгсүүр, хөшөө чулуун дурсгал гэд түүхийн олон сайхан дурсгалд давтагдшгүй энэ өв соёлыг бас хадгалсан ийм нутаг байдаг. За мөн одоо Завхан нутаг бол нүүдэлчин монголчуудын өв соёлыг өдий хүртэл тээж ирсэн нутаг. Нүүдэлчин монголчуудын уламжлал, өв соёл, мал аж ахуйн тэр сайхан нандин сайхан туршлага уламжлал бол Завхан нутагт өнөөдрийг хүртэл хадгалагдаад ирсэн. Энэ бүхнийг та бүхэндээ дэлгэн тавьж, та бүхэндээ танилцуулж байгаагийн утга учир нь бол та бүхний Завхан нутагт бас зорин ирж, Завхан нутгийн ард түмний зан заншил хийгээд байгаль дэлхий, цаг уурын онцлог, түүх, түүхийн өв соёлтой танилцахыг урьж байгаа хэрэг юм аа. Завхан аймаг бол аялал жуулчлалын салбарыг эдийн засгийнхаа тэргүүлэх салбар болгон хөгжүүлэхээр зорьсон байгаа. Аялал жуулчлалын салбарыг түшиглээд одоо жижигдэнд үйлдвэрлэлүүд өгчих, өрхийн үйлдвэрлэлүүдийг хөгжүүлэх, улмаар одоо томоохон үйлдвэрлэлүүдийн суурийг тавих юм бололцоо бий. Энд байж байгаа нөөц баялаг энэ бүх зүйлдээ тулгуурлаж Завхан нутаг хөгжих, өөрийн гэсэн хөгжлийн чиг хандлага концепцийг тодорхойлсон байгаа. Тийм учраас дэлхийн монголчуудаа Монгол орныхон өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа нийт монгол түмнээ Завхан нутагт тавтай морилохыг урьж байна. Бидэнтэй хамтран ажиллахыг урьж байна. Та бүхэндээ айл бүхэн аж аргалаар дүүрэн байхын ерөөлийг өргөе. Ажил үйлс тань амжилтаар ариун байхын дэлгэр сайхан ерөөлийг тавья. Удам нутагын усаар эрбаа Од тадан ангаар дүүрээ Нидарлаа эдгэр бүрээ Нэжгэр зүргэн маннарвая Аухан утаа жарлим нороо Даягалате Эртний нутгаа Улиастай хотын уссанд толдож ургаагнаран томдог мишээ оннордоо өрмөлөхөдөги огодогошит наслохнотга Монгол улсын нутаг дэвсгэрт байгаа соёлын өвийг олон түмэнд сурчлах чиглэлээр яг одоо ийм төрөлцсөн нэвтрүүлэг хийж байгаа Түүхийн Жимээр нэвтрүүлгийн хамт олонтой манай соёлын өвийн үндэсний төв хамтарч ажиллаж байгаадаа баяртай байна. Ялангуяа энэ Завхан аймгийн нутаг дэвсгэр бол соёлын өвөөр нэн арвин ийм одоо газар нутаг. Үүн дотроос та бүхэнд нэгэн мэдээллийг хүргэх юм бол манай соёлын өвийн үндэсний төвийн улсын нэгдсэн бүртгэл мэдээллийн санд Завхан аймгийн музейд бол нийт 2432 дэсийн 10,434 ийм одоо үзмэр хадгалагдж байдаг. Тэгэхээр энэ Түүхийн Жимээр нэвтрүүлгийн маань хамт олон бас энэ музейн цаг өнгөнд хадгалагдж байгаа эдүүлгийн зүйлсээс бас та бүхэнд илүү сайхан танилцуулах бах. За мөн Завхан аймаг бол 24 сумтай. За манай мэдээллийн санд бол нийт 21 одоо сумын орон нутг судлах танхимд бол 1144 дэсийн 2841 одоо үзмэр байдаг. Орон нутг судлах, сурталчлах танхим гэдэг бол мөн өөрийнхөө одоо нутаг дэвсгэртээр байгаа соёлын өвийг хадгалж хамгаалах ийм үүрэгтэй сумын одоо соёлын сумынхаа нутаг дэвсгэртээр байгаа соёлын өвийг хадгалж хамгаалах чиглэлээр ажилладаг ийм одоо томоохон анхан шатны нэгж байгуулах нэгээ. За ер нь бол Завхан аймгийн нутаг дэвсгэрийн хэмжээнд бол
нийт түүх соёлын үйл хөдлөх дурсгал бол 729 дурсгалт газрын 8934 дурсгал манай соёлын үеийн мэдээлэл санд хадгалагдаж байдаг юм байна. За үүнээс нь төрөлжүүлэн ангилах юм бол хадны зураг бичгийн дурсгал бол нийт 93 дурсгалт газар Улсын нэгдсэн бүртгэгдсэн мэдээлэл санд бүртгэгдсэн байна. За булж оршуулгын дурсгал бол 6995 дурсгалт газар бүртгэгдсэн байна. За дахил тайлгын байгууламж гэх юм бол нийт 616 дурсгалт газар, барилга архитектур, сүм хийд дурсгалт, уран барилгын дурсгал бол нийт 34 дурсгалт газар. За хөшөө чулуу, хүн чулуу, бугуун чулуу хөшөө гэх мэт юм хөшөө дурсгалын газар бол нийт 1186 юм хөшөө дурсгал бүртгэгдсэн ийм одоо арвин соёлын үеийг хадгалж хамгаалж байгаа ийм газар нутаг байна. Ингээд бид энэ түүхийн жимээр нэвтрүүлгийн хамт олонтой хамтарч та бүгдд бол Завхай аймгийн соёлын үеийг сурчлах талаар бол хамтарч ажиллаж байгаадаа баяртай байна. Түүхийн жимээр нэвтрүүлгээрээ 4 сумаар явчаад 5 дахь сум дээрээ Улиастай сум дээр ирээд байна. Тэгээд танаа музейг сая үзсэн. Бусад аймагуудын музейнээс илүү их ялгаатай ийм музей юм шиг санагдсан. Бид одоо 10 жилийн өмнө үзчихсэн гэж бодохоор 10 жилийн дараа шал өөрлөсөн байна. Та музейхаа онцлогоос эхлээд болдоо. За одоо манай Завхай аймгийн музей бол Монголын ууган музейнүүдийн нэг. Тэгээд одоо бол Завхай аймгийн музей нь орон нутаг судлах музей, Алдартны музей гэсэн ийм хоёр музейгээс бүрддэгээрээ бас бусад аймагуудын музейнээс онцлог байгаа. Ер нь бол 1989 онд тухайн одоо орон нутаг судлах музейн ажилчдын одоо удирдлагуудын одоо сан санаачлагаар анх бол одоо Явуу Холон Ванган нарын одоо музей, алдрын музей нээгдснээр энэ Алдартны музейн суурь тавигдсан байдгийг. Тэгээд ерөнхийдөө өнөөдөр бол Алдартны музейд нэг 9 одоо Завхай аймгаас төрөн гарсан одоо 9 одоо төр нийгмийн болоод спорт урлагийн салбаруудын алдартнуудыг одоо алдаршуудан одоо ард түмэнд сурчлан таниулах одоо өрх хоочт нь одоо хүүхэд багшуудад одоо үлгэр дуурайлуулах энэ боловсролын танин мэдхэн үйл ажиллагааг бас явуулж байна. Мөн Алдартны музейд маань Завхай аймгаас төрөн гарсан одоо 10 их хутагтын маань одоо эдэлж хэрглэж байсан эдүүлгийн зүйлсээс бүрдсэн одоо танхим бий. Тэгээд энэ танхимд бол бас дэлгэв хутагт Жамсран хаан чандрыг одоо бид бүхэн залаад ирсэн байгаа. Энэ тухай бол та манай музейг үзэж явах явцдаа бол манай ажилтнуудаас болоод мэргэжлийн хүмүүсээс сонссон байх гэж бодож байна. За Завхай аймгийн Завхай аймгийн музей шиг гэлтгүй дээ. Ер нь орон нутгийн музей нэг юм байна. Тэр нь юу гэхээр ер нь нэг Монгол улсын 2006 оны стандартаар бол 22 музейн одоо ажил тэ орон нутгийн музейн нэг юм одоо ажлын байрны одоо стандарт байдаг юм. Одоо өнөөдөр бол яг Завхай аймаг бол нэг 14 одоо орон тоотойгоор үйл ажиллагаа явуулж байна. Энэ нь одоо юу ярих гэдэг вэ гэхээр бид бүхэн одоо давхар тий ажлуудыг хийж байна л гэж одоо хэлээд байгаа юм л да. Тэгээд ерөнхийдөө бол музей маань хүнсэн чиглэл бол одоо энэ Завхай аймагт байгаа түүхийн тий түүх соёлын одоо үнэт олдвруудыг хадгалж хамгаалах тэдгээрийг одоо ард иргэдэд сурчлан таниулах одоо ирээдүйн хоочтой одоо ингээд их сурвалжаар нь үнэн боддоор нь одоо хүргэх тийм л түүхийн хамгаалагч нар хийж байгаа л гэсэн үг тийм. Би 10 аймаг хорон сумаар өнгөрсөн жил археологчдын нэвтрүүлэг хийгээд зам зууртаас олон музейнүүд үзсэн л дээ аймагуудын. Тэгээд бас 10 жилийн өмнө Улиастай 1-р оромжил багшилж явах үеийн Завхай аймгийн музей. Өнөөдөр орсон музейрийн орн насар их ялгаа байна. Ягаад гэвэл цэвэрхэн музейн дэглэлт үзмөр их гоё санагдсан. Энийг хаанаас санхүүжүүлж яаж хийж энэ төвшөнд ойцсон бэ? Ер нь Улаанбаатарын зарим музейнуудаас ялгах төмөг болсон байна. За тийм ер нь бол одоо юу гэдгийг орон нутгийн музей өөрийнхөө нөөц болцоог ашиглаад аль болох одоо юу гэдгийг стандартад нийцүүлэх те одоо бусдаас хоцрохгүй төлөөл ингээл бүх л одоо аймгийн музейнүүд бол хүчин чадлаатай ажиллаа сэтгэл зүрхээ гаргаад ажиллаж байгаа. Энэ бол онцлог нэг юм бол 2014 онд энэ тухайн үеийн одоо
соёлын яам чинь нэг тусдаа аялал жуулчлал, соёл урлаг, аялал жуулчлал, спортын яам гэж байлаа шүү. Тэр үед одоо хөрөнгө оруулалт нь хийгдээд тэгээд энэ манай үндэсний түүхийн музейхэн хурж ирж одоо стандартын дэглэлт хийж энэ үзмэр дэглэлт тэр орчныг нь одоо сайжруулж өгсөн. Энэ бол одоо Монгол улсын орон нутгийн музейгүүд дундаа бол одоо жишг болж одоо хийгдэж байгаа юм билээ. Тэр дэглэлтээр бол одоо манай орон нутгийн судлах музейуд бол маш сайхан одоо өөрийн чи яриад байгаа тэр одоо стандартад ойрхон тий хотын одоо музейн стандартад ойрхон стандартын дэглэлттэй болсон. Алдархны музейгаа бол би зөвхөн бас нэг 16 онд хотын танхимаа зассан. Тэр нэг орон нутгийн одоо засаг даргын сангаас нэг 30 сая төгрөгөөр хотын танхимыг бас бүтэн битрийн сав дэглэлтийг нь те шинжилж зассан байгаа. Мөн 2017 онд явуу улангийн танхимыг бас дэглэлтийг нь өөрчилж бас нэг тухайн нэг алдартнуудынхаа дотоод одоо юу гэдгийг сэтгэл зүй тий яруу найрагч хүн болохоор ногоо өнгийг сонгосон ч гэдэг юм уу тий бас нэг тийм одоо чин нэг музейн дэглэлтүүч одоо маш тийм боловсрол руугаас чиглээд нь шүү дээ. Одоо музейд суралцгоо гэдэг боловсруулгаас тэглэж ийн одоо залуу хүүхдүүд үзэхэд бас сонирхолтой байх хэрэгтэй байна. Дэглэлтүүд нь бол одоо маш одоо драматургтай хийгдэх ёстой гэж одоо үзэж байгаа. Тэгээ энэ дагуу одоо үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд ерөнхийдөө бол 14 оны тэр үндэсний түүхийн музей нэг 200 гаруй сая төгрөгний одоо тэр дэглэлт бол одоо Завхан аймгийн одоо музейн дэглэлтийн стандартын нүүр цариг бол би одоо өөрчилсөн. Тэргээр бол бас бусад аймаг орон нутгийн музейнүүдээс бас ялгаатай бас онцлог болов уу гэж бодож байгаа. Нэг үе манай монголчууд юм музей үзэхэл байсан тийм ээ. Баг музей үздэггүй байсан байна. Орлого бараа ордоггүй байсан байна. Та нар санхүүжилт яаж шийддэг? Ер нь одоо бол нэг үе бол музей их үздэг болсон. Музей орлогоос хамааралтай үйл ажиллагаанд үзмөрүүдэд засаж шинжилгээ эсвэл худалдаж авах юм уу ард иргэдийн гар дээрээс энэ санхүүжилт байдгүй. Ер нь бол өмнө нь бол яг одоо юу гэдэг музей үзмөр худалдаж авах санхүүжилтийг бол музей одоо юунд төсөв суулгаж ирсэн билээ. Одоо 2000 оны ихэр ч юм уу те. Одоо бол тэр яам руу одоо бид бүхэн одоо яамнаас урлаг соёлын газраас бид бүхнээс одоо санал аваад тэгээ бид бүхэн одоо ард иргэд дээр байгаа түүхийн ач холбогдол бүхий археологийн те ач холбогдол бүхий энэ олдвруудыг тодорхойлолтыг хийгээд яамд хөргүүлдэг. Тэгээ яамд бол мэдээж мэрэгжлийн одоо судлаач нараас бүрдсэн баг бол тэрийг одоо яг энэ одоо тухайн цаг үе түүхийн те ач холбогдолтой хэсгийг шийдээд одоо Завхан аймгийн музейн сан хөмөргт одоо худалдаж авч одоо үзмэрт авдаг. Тийм зарчимтай болсон байгаа. Ерөнхийдөө бол орлогын төлөвлөгөө гэж байна. Тэгээд Завхан аймгийн музей одоо өнгөрсөн жил бол орлогоо нэг 160 гараад хувиар давуулан биелүүлсэн. Тэгээд мэдээж одоо нэг энэ музейн тариф бол яг босод одоо юу гэдгийг хотын музейнээс ч юм уу те юу юм байна. Харьцангуй бага штэ. Ер нь хүүхэд бол 500 одоо том хүн 2000 ч гэдэг юм уу те. Тийм болохоор харьцангуй тэр орлогын төлөвлөгөөг нь одоо бас яг тухайн одоо нутгийн хүн ам те эдийн засгийн юм тохируулаад өгдөг. Тэгээд тэрийг бол одоо биелүүлэхийн төлөө тэгээд боловсролын олон талт арга хэмжээг одоо манай музей зохион байгуулдаг. Тэргээрээ ч одоо өнгөрсөн 17 онд Завхан аймгийн боловсролын ажилтан байна бас музейчдийн холбооны одоо шилдэг боловсролын ажилтан буюу олон талт боловсролын ажил хийсэн музей бол шалгарсан. Өнгөрсөн бас 17 онд бид хүн байгалийн түүхийн музей одоо чихэмлийн засгийн залуучуудтайгаа нийлээд энэ Завхан аймгийн брэнд одоо хөдөө аж ахуйн брэнд сарт
хатуул үйлдвэрийн хонь, буурал үйлдвэрийн одоо ямааны чихэмдийг бүтэн одоо овгоор нь ингэж одоо бас нэг дарамтург оруулж дэглэж зассан байгаа бох. Та бас өнөөдөр харж үзсэн байхаа гэж бодож байна. Энийг бол одоо хөдөө аж ахуйн маркетингийн төслөөс санхүүжүүлсэн. Тэгээ энэ тэндээс ер нь бол тэгээд яг тухайлан одоо үзмрийг дэглэх, шинчлэх гэдэг те тийм юмыг бол одоо улсын одоо бодлогын төвшнөөр л ч юм уу те 10 жилдээ ч юм уу нэг удаа хийгддэг болохоос биш яг одоо жил тутамч гэдэг юм уу те тийм одоо шинжилэл дэглэлтийн зардал мөнгө төсөв бол тавигдахгүй шүү дээ. Бүх орон нутгийн хэмжээнд тийм байгаа. Ирээдүйд манай хүмүүсийн ийм л байгаасаач гэдэг юм уу? Тийм одоо хүсдэг зүйл байна уу? Нэг, хоёрдугаарт нь төр засгийн зүгээс музейнүүдэд ингэж хандаасаа гэж боддог. Төр засгийн зүгээс музейнуудтай хандсан алдаатай бодлого явуулдаг ч гэдэг юм уу? Ийм харамсалтай юм байдгүй. Би ч одоо яг үнэндээ бол энэ музейн одоо салбарт бол олон жил ажиллаагүй тий. Зөвхөн миний залуу хүний хувьд бол харахад энэ барилгууд ерөнхийдөө бол ингээд орон нутгийн музейнууд ингээд энэ тэмдгийн музейтэй ингээд санал болоо солилцоод музейн захирлууд ажилтнуудтай санал болоо солилцоход Монгол улсын хэмжээнд одоо музейн барилгууд нь дандаа стандарт юм байна. Тийм барилгууд байгаа. Одоо жишээ нь бол манай Алдартны музей гэж тэгэхэд одоо аль 59 онд баригдсан чулуун барилга агтлагдсан одоо мөөгөнцөр үүсэх магадaltaй гэдэг юм уу те ийм одоо чулуун барилгын тэгэл одоо улс орны бодлого улс орны одоо энэ одоо эдийн засгийн санхүүгийн байдлаасаа болоод одоо мэдээж одоо юм барихгүй гэж одоо энэ улс орны бодлогот бол байхгүй байгаа шүү дээ. Тэгээд цаг хугацаанд ингээ явахаараа улам сайжрах байх гэж бодож байгаа. Гэхдээ ер нь бол нэг л юм байгаа. Монголын одоо музейчдыг айгүй сайн сургаасай, боловсруулаасай. Одоо манай музейн чуулган болдгийн жил болгон. Тэгээд өнгөрсөн жилийн Сэлэнгийн музейн чуулган дээр очиад харж байхад Монголын музейчдийн боловсон хүчин бол бараг 80% залуучууд байна гэж харагдсан надад. Одоо 400-500 залуучууд хүмүүс цугласан байгаа. Тэрний бол 300-400 бол залуучууд байгаа байхгүй. Тэгэхээр энэ залуучуудаа одоо юу гэдгийг сургаасай. Тийм ээ. Ер нь бол музейг сэтгэлтэй хүмүүс л одоо авч явдаг. Одоо музейч гэдэг бол ерөөсөө нэг ч гэсэн одоо ширхэг те одоо чулууг хайрладаг. Одоо хүүхдийнхээ зулаанд хүрж байгаа мэт ханддаг. Тийм маш их одоо сэтгэлтэй тийм сэтгэл зүрхээ өгсөн тийм хүмүүс байдгийн. Тэгэхээр одоо энэ залуучуудыгаа бас Монголынхаа өв соёлыг хамгаалж байгаа, хадгалах гэж зүтгэж байгаа энэ залуучуудыг шатанд нь одоо боловсролын түвшнийг одоо өндөрчүүлээсэ, сургаасай, бодлогоор одоо энэ барууны болоод энэ өв соёлоо өндөр түвшинд хадгалж чадж байгаа энэ орнууд руу явуулж те боловсон хүчнэг Монгол улсын одоо боловсролын бодлогод одоо суулгаж өгөөсэй л гэж хүсдэг. Сайн байцгаана уу эрхэм мөндөд зохиомчуудаа та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг хүргэж байна. Их түүхийн Жимээр нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаадаа миний бие туйлын баяртай байна. Миний аав ээж Завхан аймгийн Эртний суманд төрсөн. Миний бие Завхан аймгийн Улиастай суманд төрсөн. Хүүхэд нас маань Улиастай хотод чигстэй голын иргэдээр өсөж өнгөрсөн. Завхан аймаг нь төв соёлын дурсгалт газар болон байгалийн үндэстэнд газруудаараа алдартай. За өв соёлын түүхээ өнөөдрийн хүртэл хадгалж үзсэн өв соёл түүхтэй ард том юм аа. Түүхийн Жимээр нэвтрүүлгийг үзэж байгаа нутгийн олон зан та нар та эрүүл аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн хөрөөж өдрөөс өдөрт өөдлөн дэвшлэхийн үлзийтэй сайхан ерөөлийг төвшүүлье. Сайн байна уу? Сайн байна. Сайхан аварч байна. Сайхан аварч байна. Сайн аварч байна. Би Завхан аймгийн 24 сумаар 10,000 км яваад төлөвлөгөөдөө цэцсэн авлаа. Завхан аймгийн Улиастай сумын уугуул аав ээжтэн Эртний хайрханах мөртлөө яагаад манай нэвтрүүлэгтээ ялангуяа Завхан аймгийн Улиастай сумын нэвтрүүлэгтээ хамтарч ажиллая гэж бодсон шалтгаан юу вэ? За миний аав ээж бол Завхан аймгийн Эртний суманд төрсөн. За өөрөө бол би Завхан аймгийн Улиастай суманд төрсөн. Зонсон газар бол Улиастай дөрвөн уулын дунд өссөн. За уусан ус бол Чигстэй гол, за Богдын гол.
За тэр голын хөвөн дээр өссөн дөө. Ийм учраас яалтчгүй миний төрсөн унсан газар Улиастай сумтай шууд холбоотой учраас за танай нэвтрүүлгийг за бас урд урдны хийсэн дугаарууд ич үзсэн учраас хамтаас ажиллах хүсэл төрсөн. Би цаахан сумын мөртлөө өөрөө Улиастай төрсөн л дөө. Тэгэхээр бид нар нэг нутаг байна тий. Бидний унсан газар Цахваа аймгийн Улиастай угаасаа ус чигстэй гол гэж ярих дуртай. Тэгэхээр эх орон хаанаас эхэлт юм бэ гэж хэлвэл унсан газар угаасаа уснаас эхэлнэ. Тэгэхээр Цахваа аймгийн Улиастай сум бол зүүдэнд тодхон үргэлж санан зүүдэлдэг юм утга хаа гэж бодсон. Ялцчгүй тийм шүү. Одоо Цахваа аймгийн за ялвал Улиастай гэдэг бол богд очирванаас их авсан богдын гол урсч байна. За чигстэй гол урсж байна. Тэр голын хөвөн дээр хүүхэд нас минь за тэр сайхан хангаан бүрд хосолсон богдын товцог хайрхан чигстэй хайрхан гэдэг ингээ сайхан дунд хийсэн за баян улаан гэдэг энэ сайхан том хайрхнуудын дунд өссөн төрсөн за тэр тусмаа одоо монголчууд бид нараас мэдж байгаа учир байна. За Монголыг даасан хайрхан гэж бид хэлдэг. За аюун түүхэн нөхцөл байдлаараа ч гэсэн аваад үзсэн. Улиастай бол өөрөө түүхийн хувьд маш их түүх бүрдсэн газар байдаг. За тэгээд тэр уул усны цэнгэг за ургамлын сайханд төрсөн болохоор тэр байгалийн хүчтэй энерги тэр сайхан бүх зүйлүүдийг л тийм дунд төрсөндөө л маш их баяртай байдаг. Төрсөн нутаг уул ус за магтахгүй байхын аргагүй олон сайхан зүйлүүд танд байна да. Өнөөдөр их хоттой өмгөөллийн компани байгуулад Монголын төрийн түүхэнд өөрөнгөсөн хувь нэмрээ оруулаад ингэ явж байна л да. Одоо сургууль төгссөнөөс хойш хэдэн жилийн дараа энэ компани байгуулсан. Ер нь өмгөөлөгч байна гэдэг айгүй хэцүү санагддаг надад. Би бол түүхийн хичээлийг заагаал байна. Өөрөө бол янз бүрийн асуудалтай хүмүүсийн хэргийг өмгөөлнө шүү дээ. Мөрөгчлийн онцлог их байгаа. Заримдаа стресстэй байна, заримдаа гонигтай байна, заримдаа аз жаргалтай юм л үедийг туулдаг байх гэж бодож чинь анх компани байгуулсан. Түүхийг анх ингээд би танаа өрөөнд орж ирэхэд Улиастай нэвтрүүлгийн ивент тэмгээд танаа өрөөнд орж ирэх дотны юм хайрхан хардчихсан л та. Тэгээд яг ч юм бэ нөгөө хүн чинь нутаг амьтаа байдаг тий. Тэгээд миний нутгийн хүн юм өмгөөдлийн компани байгуулчаад ингээд мундаг ажиллаад тэгээд миний одоо зовж байж одоо бүтээж бий болгож байгаа нэвтрүүлэгт хамтран ажиллаж байгаа даа их баяртай байна. Компани байгуулсан түүх. Ер нь бол яг зүгээр би ер нь өмгөөлөгч болно гэж ер нь бодож яваагүй л дээ. Ер нь багшийн сургууль төгссөн анх 1999 онд ороод 2003 онд багшийн сургуулийг төгсөөд ер нь тухайн үед надад хуульч өмгөөлөгч болно гэдэг ойлголт ч бараг байгаагүй. За тэгээд ер нь сургууль төгсөөд 10 жилийн багш ер нь 5-6 жил хийсэн юм уу да. За тэгж явах явцад ер нь амьдралд бас тодорхой хэмжээний асуудлууд, проблемууд ер нь гараад за энэ хүмүүс тулж байгаа бас зовлон бэрхшээлүүд, энэ хууль талбартай асуудлуудыг хараад ер нь өмгөөлөгч болох ёстой юм байна гэдэг зорилго шилуудаад 2010 онд өмгөөлөгч болсон. За тэг өмгөөлөгч болсноос эхлээд ер нь эхний 2 жил тодорхой туршлага мэдлэг ерний салбарт байхгүй байгаа учраас Сүхбаатар дүүргийн төлбөрийн чадварыг туслах хууль зүйн цааны төвд за тэр Жимээр гэж тухайн үед бас Ахмад өмгөөлөгч бас нэр хүндтэй нэрээд том өмгөөлөгч байсан. За тэр хүнийг дагалдаж 2 жил одоо өн төлбөргүйгээр иргэдэд хууль зүйн туслалцаа үзүүлэх үзүүлж мэдлэг чадварыг тэндээс олж аваад за дараа нь хувийн секторуудад хувийн өмгөөлийн хөрлөөдөд ажиллаж байгаад одоо өөрийн өмгөөлийн сүлд хэмжээлийг аал гэж хууль зүйн төхөрлөгийг байгуулад өнөөдөр эрүүгийн чиглэлээр өөрөө яг эрүүгээр дагнаад үйл ажиллагаагаа явуулж байна. За тэг өөрийнхөө суудлын ард очир байныхаа зургийг зарсан байдаг. За тэг энэ нь гол шалтгаан нь юу вэ гэхээр мэдээж завхан нутгийн бахархал бол нэгдүгээр очир байны талаар л завхан нутаг гэхэд очир байна л орж ирдэг. За тийм ч учраас өрөөний хаалгаар орж ирж байгаа хүн очир байныг хараад энэ хүн завханых байныг нэгдүгээр мэддэг байх. Хоёрдугаарт ийм хүчтэй харихны хүч
шингэсэн газар бие өөрөө төрсөн учраас түүний энергийг шингээхийн тулд өөрийнхөө хойно залж энэ хуулийн салбарт бас хүчтэй мундаг байхаар бэлэгдэж энэ зураг хойно гарч үргэлж бас шүтэж нутагтаа жил болон очих бас завд төдийлөн байхгүй ч гэсэн нутагтаа байгаа юм шиг л сайхан байдаг даа өрөөндөө засны авьяа бол тэндэл байдаг. Компани нэр нь ямар их учиртай вэ? Компани логог ингээ харахаар логоны дэдэлт очирвайн маань залгарсан байна л да. За ер нь логог нэлээдгүй бодож хийсэн шүү. Мэдээж завхан нутгийн гэдэг утгаараа очирвайныхаа мөх засыг шингээж өгч хийсэн. За тэгээ утга учирыг бол нэлээд олон зүйлийг шингээсэн. Тэгээд ер нь нөгөө завхнаас төрсэн одоо бид нар түүхэн нөхцөл байдлаараа та хэд хэдэн сумуудаар яваад үзсэн хэдэн хотогтууд төрөв тэ өнөөдөр тэр төрсэн хотогтын мэрэгт хотогтуудын тоогоороо ямар байлээ. Тэгэхээр ингээд бодоход тэр хүчтэй шүншигтэй нутгийнхаа энерги хүчийг энэ логондоо залаад тэгээ үндсэнд очир байнаа сүлт мэтэл залж явъя гэдэг л ийм л утга учирыг агуулж энэ логог хийсэн байдаг. Тийм ч өмгөөлийн сүлд эмжээ легал гэдэг нэрээр явсан. За сүлд бол мэдээж одоо хуулийн байгууллагын бас гол бэлэг тэмдэг төрийн юмнаас төрийн байгууллагуудтай төртөө бид нар бас тодорхой хэмжээний хүний хууль ёсны эрхийн төлөөр бас оролцож байгаа учраас сүлд гэдэг нэрийг хэрхэн болгож өгсөн ийм л утга учиртай юм байна. Утгын өнгөр очирван хайрхны минь өмгөөлийн компани гэхээр завхан нутгийнх маань хандах байх л та. Хүн чинь нөгөө нутгийн амтай байдаг болохоор за тэр хүүхд утгын өнгөрийн хам чинь хүн чинь нөгөө алдаа оноотой байдаг тий санамсаргүй зүйлүүд их байдаг. Тэгээ өөрт чинь хандах байх л та. Тэгэхээр тэр болгонд би одоо энэ компанийнхаа зүгээс танд тийм л үйлчлэг үзүүлж чадна гэж бодсон ярих юм. Туршлага түүх. Ер нь бол яг би бол өөрөө эрүүгийн хэргийг илүү их дагнажчихсан. Эрүүгийн хэрэг гэдэг бол мэдээж гэмт хэрэг зөрчилтэй холбоотой асуудлууд илүү төлхөө орж ирнэ. Тэгэхээр нөгөө миний мэрэгжлийн хувьд мэдээж алддаггүй хүн гэж байдаггүй. Алдаа оноо та хэн нэгэндээ өөрийн мэдлэг оюунаас зориулаад гарч болох эрсдэл тодорхой зүйлийг нь ойлгуулад хамгаалах нөхцөл байдлыг өөрийн зүгээс хийж нэгдүгээр боломж байхад хоёрдугаар боломжийн нөхцөл байдал нь илүү их юу вэ гэхээр гарч болох эрсдлээс бид нар хэрхэн урьдчилан сэргийлэх вэ гэдэг зүйлийг л уг нь бид нар илүү их төлхөө хийх юм бол энэ эрүүгийн хэргийн салбар бол илүү хөрвөөжтэй байгаа юм шиг харагддаг. Зүгээр эрүүгийн хэрэг дээр одоо 10 жил гарan ажиллаж байхад шүүхийн шийдвэр алах зогсноос эхлээд хүн торны цаана уу наана уу гэдэг асуудал яригдсан. Нөгөө талд нь хохирогч ирэх ашигч яригддаг гэдэг юм уу. Эрүүгийн эрх зүйн салбар өөрөө онцлог нь энүүгээрээ байдаг. Тэгэхээр мэдээж энэ тодорхой асуудлуудыг л би яриад байна л гэсэн. Тэгэхээр мэдээж зон олон нутаг нугайхан маань бас ийм асуудлаас илүү их хол байгаасай тийм ээ. Мэдээж ядарсан байж болно гинтийн болон эсвэл цаг бусын эсвэл санаатай санамсаргүй байдлаар тодорхой хэмжээний асуудал хэрвээ оролцох юм бол бас миний зүгээс чадлаараа туслахад бас билээ л гэж хэлэх хэрэгтэй байна тийм ээ. Баярлалаа. Цахаан яг 24 сумаар явах нэг хэрэг тэр нэвтрүүлэгтэй цэцэх нэг хэрэг бид нар одоогийн мэлээр 13 нэвтрүүлэг цэцсэн гэхээр цаана 11 сумын нэвтрүүлгийг цэцээг байна гэсэн үг. Тэгээд нэг нутгийн осод тэгээд завхны гээд ингээд татаад нэвтрүүлэгт мань хөрөнгө оруулалт хийж хагаад түүхэн нэр мөрөө үлдээж байгаа юм баярлалаа гэж хэлмээрэн. Тэгээд завханчуудаа хандаа сайхан өрөөлөг өглөх үү. За мэдээж хаач явсан завханчууд маань зохин өдөө энерги хүч дүүрэн байдаг. Ер нь өмгөөллийн ажлаар би Монголын ер нь очиж үзээгүй за сумууд байж болно аймгийн төвд бол байхгүй. Гэхдээ би олон газар завхныхантайгаа тааралдаг. Хэдий хаавсан Сүхбаатарт очиход хүртэл яриа суухад завхантай хамааралтай л болдог. Тэгэхээр завханчууд бид нар их олуулаа юм байна гэдэг зүйлийг ойлгож ирсэн. Завханых их мундаг явдаг юм байна гэдгийг ойлгож ирсэн. Эрчтэй хүчтэй их дайч улсууд юм байна л гэж ойлгож ирсэн. За бидний өвд эдс ч бас тийм л байсан. Тийм учраас
энэ үеудмыг таслахгүйгээр за өөрийнхөө цаг үе дээр илүү их хүчтэй өөрийнхөө чадах бүх зүйлүүдээ хийгээд эх орондоо одоо масаараа ярил эх орондоо за жижигрүүлж ярил төрсөн нутагтаа их олон зүйлийг бид нар бүтээх цаг үед л амьдарч байгаа шүү л гэж хэлхийг хүсэж байна. Мэдээж хамгийн том ерөөл бол эрүүл байвал бүхэл зүйлийн зорилго чиглэл бүх зүйлийг бүтээх боломж нь байдаг юм байна л гэж ойлгосон учраас бүгдээрээ эрүүл бай, илүү их ирч хүчтэй хөдөлмөрлөе. За өөрийнхөө цаг үеийн үн цэнийг мэдэрч амьдрья л гэж хэлэх зүйтэй хаа гэж бодож байна. Сайн байцгаана уу? Түүхийн Жимээр нэвтрүүлэг Завхан аймгийн Улиастай сумын нэвтрүүлгийг та бүхэндээ хүргэж байна. Манай зочин аймарт Завхан аймгийн угуул Хумбушийн өвдөлгөө урагцсан байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан хаварч гин үү? Сайн л хаварч гин. За бид Завхан аймгийн Улиастай сумын нэвтрүүлгийг олон хүндээ хүргэх явж байна. За. Өнгөрсөн 124 сумаар 10,000 км явсан. Завхан аймгийн Улиастай сумын нэвтрүүлгийг таны ач хүү Дашторж гэдэг залуу хамтран ажиллаж байгаамаа. Тэгээд 87 настай буурайг зочин аймартай урьсан байна. За Завхан аймаг бол их байгалийн үзэсгэлэн газартай их онцлог сайхан нутаг. Их сайхан нутаг юм дээ. Сэтгэл зүрхэнд чинь үлдсэн сайхан дурсамж юу вэ? Тэгээд сэтгэл зүрхэнд үлдсэн дурсамж одоо сайхан нутаг, сайхан байгальтай газар. Хамгийн сүүлд хизээ очив? Хамгийн сүүлд нодтой очсон. Ямар байна? Гоё байна уу? Гоё байна. Өсөн газараараа явсан. За, хаагур юу? Гоё хангаагаар дугуйдаад байрыг хайрхан нэг тойроо тэгэлдэг. Эртний айрхнаар оруу та? Эртний айрхнаар орсон. За, ер нь уугуул нутаг чи эртний айрхан. Тийм ээ. Уугуул нутаг эртний айрхан. Эртний айрхан чинь сайхан нөгөө мухарт гол мол гэд би баахан явсан шүү. Тийм, мухартын гол Синжит хад. Хераараа явахтай Синжит Явсан хераар нь. Мэн сайхан юм бэлээ. Тийм. Харнуур байна. Харнуур. Тийм, тэнд бас очсон. Урда намайг баагахад өвсөн хааж утсан ёстой бүгдээ сайхан байсан. Ёстой сайхан байсан. Одоо хэрэг л гайлээ ганц зүгөөдсөн өвсч нөгөө гарах юм байлгаа. Баагахт чи их сайхан зам болдог байсан санагдаад идэв. Ёстой нэг гоё зам болдог байсан. Цэцэг алгалсан сайхан зам болдог байсан. Өвлөн ч хүйтэн зас ихтэй байсан. Одоо ч тэгээд өвөл зам их сайхан байхад болж л тээ. За, та минь 87 хүрч гэнэ үү? 87 хүрч байна. Хэдэн хүүхэдтэй? 5 хүүхэдтэй. За. 5 хүүхдээс одоо ямар ажил хийж байна? 5 хүүхдээс үү? За нэг онцгой дарга байна. За. Завхны. Би. Нэгэн дээр юу сахиул хийж байна. За. Нэг завхандаа жолооч хийж байна. За. За нэг юу минь 8 дээр байж байна. Та минь завхны имлэг гээд Завхан аймгийн төвд нэлээд олон газар ажиллаж ирсэн тийм ээ? Их олон газар ажиллаж ирсэн би. Ямар хүмүүстэй хамт ажиллаж ирсэн? Одоо ингээ эргэж дурсаад ярил. Одоо ерөөсөө тэсэ хуу тагиулгүй тагигаад үссэн ганцхан жамплуугдаг авгаад явсан байна. Уулзсан уу? Уулзсан. Гоё байна. Урьдчилан уулзсан. Сайхан байгаад. Сайхан байлээ. Нулимс гармал байв. Хоёулаа нүнэ жижигсныгаа яриад нүнэ залуу цагаа ярихтай чи ёстой юу. Иштерч байна. Иштерч юмчээс. Би Завханы эрүүл мэндийн газрын нэвтрүүлэг хийсэн 100. За. Иштерч юмчээс яриа авсан. Одоо хүртэл ажилласаар л байгаа. Тэ? Тий иштерч юмч юу хийж байгаа? Эмч зөвлөх эмч хийгээл гэж. Завхан аймгийн Улиастай сумын нэвтрүүлгийг хоёулаа олон түмэндээ хүргэж байгаа. Таны ач хөө Дашторж Улиастай сумын нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаамаа. Ингээд хоёулаа Завханыхаа ээжүүдэд зориулсан сайхан дуу өргөё. Сүний өнөр шин